гэдэг? Мэдгүй. Чи мэдгүй юм аавынхаа нэрийг? Би мэднэ. Тэ хэн гэдэг юм бэ? Би мэдгүй байгаа юм шүү. Ээж чи хэн гэдэг? Нэргүй. Ээж чинь хой. Ээж чи хэн гэдэг юм бэ? За ойлгоо. А? Нэргүй байгаа юм шүү. А нэргүй гэдэг нэртэй юм уу? Аав чинь тэр хэн гэдэг юм бэ? Би мэдгүй. Юу гэсэн юм бэ? Энэ наад нэрийг чи мэдчихээч. Чамайг би чинь аав гэр орныг чи олж авч өгөх гээд шүү дээ. Аавынхаа нэр гэж юм. Би мэдгүй байгаа юм шүү. Юу гэсэн юм бэ? Тэгээд ядаж өөрийнхөө нэрийг хэлчихээ дээ. Нууд. Чи ямар сонио хүүхэд вэ? Би чамайг өөрийн чинь нэрийг мэдээд аав ээж хоёрын чинь нэрийг мэдчихээд дараа нь би чамайг гэрчийн өргөж өгөх гээд шүү дээ. Тийм үстэй. Тий, ойлгож байна уу? Гэрчийн аав үү? Жигүүтөө. А? Жигүүтөө. Жинхэнэ өдөө гинэ. Хэтэл гэнэ. Хотод тэгээ хэнээд ирсэн чи? Дондог юм бэ? Дондог юм ээ? Тий. Өш дондог эмээгийнх чи хаана байд юм нэ дөө? Мэдгүй юу? Өөр гэртээ. Гэртээ? Харин гэр нь хаа байдгийг би чамаас асуугаад чи ойлгоо болоод хэлэлтэй. Хаашаа юм бэ? А? Ойлгоо бол. Гэр нь хаа байдгийг? Хотод. Яа хотод би хотодыг нь мэдэж ш тахын. За. Яг хаа байдгийг? Өөрөө хаашаа.